Сайн байцгаана уу үзэгчдээ. Хосын жор нэвтрүүлэг маань эхэлж байна. За тэгээ хосын жор нэвтрүүлгээр олон сайхан хосууд оролцдог. Энэ удаа бид Монгол улсын маань нийслэл Улаанбаатар хотоос за YouTube дээр та бүхэн Mongolian Couple гэж бичих юм болоод энэ хоёр хосын маань одоо бичлэгүүд гарч ирнэ. За мөн ялгаагүй Facebook дээр бичих юм бол гарч ирнэ. Тэгээд өнөөдөр манай хосын жор дээр Mongolian Couple орж байна. За сайн байна уу? Сайн байна уу? За, сайхан аялуу. Оо, Питерч ерөөдөө сая бас явж байгаа. За, Монголд ирээд 7 он жин. Тэгээ Монголд ирсэн одоогийн байдлаар амьдарцгаа чинь. За. За, манай үзэгчдэд нэг сайхан танилцуулахгүй юу? Тойрог бол YouTube, Facebook гэдэг дээр бол зүгээр л Mongolian Couple гэдэг нэрээр л байна шүү дээ, тэ? Тэгэхээр бүгдээ нэг сайхан танилцъя. За, намайг Маналчаа гэдэг. Одоо би 24 настай. Тэгээд Солонгос усад сурдаг. Туралцж байгаада төр хугацаагаар ингээд цэцэрлэг авсан Монголд ирсэн амьдарч байгаа. Тэгээд намайг Залзэ гэдэг. Бас 24 настай. Тэгээд өмнөдөр ажилхан Солонгос суралцж байгаа. Тэгээд хүүхдээ төрүүлээ Монголд авчихжээ. Одоогоор юм тэгээд Монголд амьдраад байна. За тэгээд Солонгост ямар мэрэгчлэр сурж байгаа вэ? Аль хотод сурж байгаа вэ? Тэрнийг жоохон сонирхуулаад би өөрөө нөгөө Солонгос сурж ирсэн учраас тэрийг л сонирхоод байна л та. Би одоо яг Сөүлд одоо IT-гаар суралцдаг. Тэгээд одоо яг 2 дугаар курст ороод яг чөлөө аваад ирсэн байж байгаа. Зөв зөв зөв. Сургуульд Солонгос танилцсан уу? Уу бид хоёр багын нөө эртний тахтад нэг анги олж 2007 онд нэг анги болоод танилцчихсан анх. Одоо яг танилцаад бараг 11 жил шахав болсон байна. Тэгвэл одоо тест нүр их туршлагатай асууд орж байгаа юм биш та. Яг нас залуу боловч амар их туршлагатай. Би нөө нэг юу хилний бэлтгэлээр энд нөө нэг сэтгүүлчээр сурж байгаа тэнгуүдээ Солонгос руу хилний бэлтгэлээр яваад. Тэгээ манай хүмүүс болохоор 3 дахь курстэй жах. Би болохоор хилний бэлтгэл яг төгсөж явах жилдээ жирэмсэн баалаад гээртсэн. Тэгээ цаг дээр нь Солонгос хэлний орчуулга талдаа л юм яд юм гэж бодож байгаа юм. Хилний бэлтгэл гэж хэлсэж яг миний нөгөө Солонгос хэлний бэлтгэлд явж байсан он жилүүд шууд гэж ороод ирсэн. Хамгийн хэцүү байдаг үе бол хилний бэлтгэлд сурж явах үе гэдэг чинь ер нь бол. Харин тийм. Яг бакалавр гэдэг нь аль бүр гайг байхгүй хилний бэлтгэл мөр ёо. За за ойлголоо. За хөөх хүүхдээ танилцуулъя. Манай бидээр нэг чимээгүй байх хэрэг нэг хүүгээ ахын дээр. Аа за. Манай хүүхд нь амар заавал нэг ганцаараа болох нэг ээж автагаал тоглоно гэж нэгийн заавал чи тоглох би тоглох хамт тоглоё гэж тэгээд үүг болохоор авчид гэсэн. Манай хүү одоо 2 настай. Тэгээд Тимүгэ гэдэг. Оо за за. Хүү байгаа. Хаяж ярих юм их байна. За. Зөндөө олон гадраар хүүхдтэйгээ хамт аялсан мэс тий. Айл болох хамгийн том зардалаар аялах гад ингээд тэгэт гэж явж үтсэн. Энэ боломж юм байна гэд мэдээллүүдийг цаг тухайд нь дор дор нь мэдээллүүдийг Facebook дээр тавьсан байдаг. Кинчэнээс зөндөө олох асууд урам аваад заавал нөх хүүхдтэй болохоор аялж болохгүй эсвэл нөгөө хоёул хоёулаа гэрүүлэрэй ч юм уу ингээд аялахад хүн хэцүү байдаг мэт гэсэн ойлголт бол одоо та хоёрын зураг дүрс одоо тэр оруулсан постудаас хараад үе хүүхдтэйч гэсэн ингээл төсөөлөл аялчиж болох юм байна штэ гэж бодогдохоор байгаа байхгүй юу. Тэгээд яагаад ингээл аялаад хэлчихвээ энэ талаар нэг тавьчих мэдээлэлч тий. Яагаад хүүхдтэйгээ бүр явсан бэ тий. Тэгээд битээр нөгөө Солонгост яг ажиллаж байхдаа их завгүй байсан. Ярса бивиндээ юу гэдэг Солонгос усад нөгөө амьдарч байгаа үед тэр уулаа орноорс аялах тийм ярса цаг зав гардгүй байсан. Кичээлд яваал хажуугар дандаа ажил хийгээл төлбөр олохгүй байдгаасан. Тэгээд хүүхдтэй болсноос хойш нөгөө хүүхэд айгүй нөх хүнсээ дагуулдаг гэдэг чинь битээрт айгүй олон зүйл дагуулж ирсэн. Ээж аавдаа байртай тэгээ гоё ийм гоё мөрөөдлийн биелүүд их тийм гоё аялын гоё тий. Ирч хүчтэй гоё хүүхд нь ирж ирсэн. Тэгээ хүүхдтэйгээ яг хүүхдээ төрүүлээд нэг зэг айгүй
нэг жоохон хэмнэлт орсон л да хүүхдээ манай ихнэр хараад би нөгөө хуваар ажиллая гэж хойлоо гоё одоо л чихэн гоё мөрөөдлөө биелүүлэх цаг нь ирсэн байна хойлоо одоо л чихэн явъя гэтээ хүүхдээ харин хүүхдтэй явах уу байх уу гэж бас их бодож байсан. Тэгэл бас ойр дотны гэр бүлийн аав ээжүүд нь төртлөө одоо хоёр хүүхдээ ядраачнаа яах гэдэг юм гэл. Тэгээ яах чинь бэ хоёлоо заа хоёлоо гоё нас талаа зур шингэн байна хоёул ирчүүч чинь хүүхдээ зур аваад явчих яагаад ерөөсө болдгүй болгож л таараа гэл бөө ирчүүчээр тэгээд хамгийн анх бид гуравчаа яг 17 оны 6 сард ах аялд явж исэн хүүхдтэй гац. Тэг чи манай хүүхд чинь багы 7 сартай байсан үеийнхээс бас гараад байсан. Тэгээ бид гори хамгийн анхны аялын төлөгийг 8000 гаруй км-ийг төлөвлөсөн байсан юм гэдэг нийт явах зам. Өө зөө. Тий, тэгэл хамгийн анх тийм төлөө гаргаад зөрөг гаргаад их анх аялд явчихсан да. Аа. Мундаг зөрөгтэй явсан биш үү? Ямар зөрөгтэй вэ? 7 сартай хүүхдтэй. Бүр амар инээдтэй нэг юу. Одоо нэг шилэн гүрлээ аялсан хүн авсаар бол өндөр өндөр бол. Тийш явахаар хүмүүс нөө дэлхийгэр аялагчдаас асуусан чинь амар их юм шатаар их явдаг аа. Тэр их хэрэггүй юм байна гэсэн. Тэгэхээр заа хүүхдийн тэр хүүхдээ өөрөө явчих гээд. Тэгээд бид тэр юусаа бараг л нэрэ 14 хоногийн тэр чинь аялалаас 14 хоногийн турш мөнгө хүүхдээ өөрөөсөө хойлоо ээлжлээ зүрхээс. Яг нэг кенгүрүү. Өөрөө тэгэж явчихсан. Тэгээ одоо ингээ энэ олон аялалаас энэ бол ингээд газар үзээд ингээд явж байгаа сурах юм бол ёстой бишгүүдээ л их байгаа үсттэй тий. А дээрэс нь бол тоёрын бас ингээд хүүхдтэй хандах хандлага, тоёр бибиндээ хандах хандлага гэдэр бол өөрчлөлтүүд бол маш их гарсан байхаа гэж бодож байна. Тэр өөрчлөлтүүдээсээ, тэр сурсан зүйлээсээ нэг хуваалцаач. Тийм, тэр нэг одоо их хөвчлэн одоо би хүүхдээ хараад ингээд ахаа нэг яг ингээд харилцаа нэг юм болсон байсан. Яг тэгэл одоо манай өнөө ажил Петоричи ерөнхийдөө ажил бол дандаа нэг интернеттэй холбоотой дандаа ингэж нэгнээсээ тустай байдаг ажил тэгсэн чинь яг ингээд аялалт гараад ирсэн чинь одоо нэгнийх нь яг ажлаа их цаг нь багасаад яг бибиндээ зарцуулах цаг ихсээд хүүхдтэйгээ харьцах харьцаа бүгдээрээ бибинтэйгээ ингэж одоо цаг минут тутамд яг бибинтэйгээ харьцаа үсгээд эхлэхээр ингээд гэр бүлийн харьцаа хүртэл илүү дотн болоод тэгээд яг бүр нэг одоо ч нэг хүн болгоо ингээд уцаа оруулаад гэрт нэг амьд харьцаа гэж байхаа болчих шүү дээ тийм. Тэгээд гэр бүлэрээ хамтдаа аялд явсан сош ирэхэд дандаа юм дотн байдаг болсон. Ярууса уцаа оролтгоо баг л ингээл би нэг хэврээл үнсэл ингээл яг тийм их харилцаа бидтэй аялд дутагдсан байлээ. Тэр харилцааг айгүй олж авсан даа айгүй баяртай. Маш тий эн чил одоо хамгийн чухал зүйл шүү дээ тий. За. За одоо бүгдөө хосын жаргаар ёо. За одоо та юу бас хэлсэн. 11 жил одоо баг болж байна гэсэн тий. За анх танилцсан төгөөс эхлэх үү? Хамгийн анх дээр нөгөө 2007 онд нэг пицгийн гүнзгий ангид шинээр нэгсэн юм аа. Тэгээд тэрэнд хоёулаа өөр өөр талаас ингээд яг анги бүрдчих явцад яг нэг анги болж танилцчихсан. Тэгээд хамгийн анх яг нэг тэгш танилцсан нэг ангид ороод тэгээд ингээд бодох нь би хайр дээр яг өөрөө очиж танилцъя гэж бас гараа өгөө сонгож танилцчихсан. Аа тэгээд одоо 7 онд ч одоо хэдэн настай байсан бэ? Яг бид нар 13 настай 7-р анги хүүхдэд. Тийм. Амар тоо. 13 настай та хүнтэй шууд очиж танилцъя гэдэг зориг одоо хаанаасаа ч гарч ирсэн. Тэг яагаад ч юм бэ шууд хайр дээр очиж шууд намайг хин гэдэг хоёлоо гоо танилцъя гэж хэлжсэн бас айгүй тоо цанс гэсэн. Тэг бид 10-р ангид айгүй ирэхэд ихлээр тэрнээс ош юурсаа одоо ингээ баян хамтаага. Тэг ерөнхийдөө Солонгост манай хүн нэг яг төрүүлж өгсөн байхгүй нөө сургуулаа. Тэгээд яангууд бид 2 баг яг жил 3 сар яг хол байсан. Бүгд яг 1 жил 3 сар ерөөс байна. Тэрнээс өмнө ч баг 4 жил хамт байж байгаа. Тэгээ яг жил 3 сар хол байсан. Харьцаа нь ингээд бас битүүрийн харьцаа бүр дахиад амар бат бөх болгож өгсөн. Ер нь амар амар том сорилтуудтай тулгараад тэгэл одоо ингээд сайхан. За одоо тэгэл одоо хамгийн чухал юм нөгөө нэг той бибиндээ анх одоо дурлж байсан, таалагдж байсан тэр мөчүүдээ нэг одоо нэг эргээд нэг дурсаач те. На манам цаам но ерөнхийдөө ангих амир атман. Нэг тэр сургуультаа тэгээд хамтлагтай байсан бас дуулдаг. Тэгээд ерөнхийдөө баг тэр үед ч одоо нэг октоодын яг л нэг тэн октоодтай тийм амир ад байндаа л шүү дээ. Тоглолт моглолтоо хийэн тэгээд тэр яг байдал нь одоо тэгээд амар ууртай ихтэй байдал тэгэл бусдыг амар манлайлдаг байдал нь айгүй татсан юм уу тэгээд тэр яг тэр хэсгэл болоод ингээд яг
Ер нь тэр л үе яг л тийм дотнохоо. Яг миний хариу болохоор ерөнхийдөө үгүйсээ нэг бусдаас нэг онцгой хүн гэж байдаг шүү дээ. Надад хамгийн одоо баг 15-16 октоос илүү яг ч юм бэ миний ял надад нүдэнд аим туссан болохоор л очиж танилцъя гэсэн баг тухай үед. Тэгэл тэр ерөнхийдөө яг тохоо үе бүх айдал надад аим таалагдчихсан учраас гэжсэн баг. Тэгэд яг амьдралын ихэр одоо ингээ яваад ирэнгүүт одоо хайрынхаа бүх цанд нь ингээ бүр амар татагдчихээн. Бүр ингээ улам гоё илүү цаг олон цаг хугацаа ингээ хамтаа өнгөрөх амиг хүсдэг. Тий. За тэгээ 9 дугаар ингээ саглаа өрхөө явсан. За одоо та хоёр маань тэгээд хизэн гисли хамт амьдарч эхэлсэн бай. Яг 12-оо төгсөөд нөө сургуулаа төгсөөд хотод оюутан болж ирээд би оюутан болоод манай ам болохоор визээ хүсэлтэн гээд тэгээд яг нөө ягаад битээр яг хотод хамт амьдраад тэгээд нийт юм байр морь төрөөс. Аа. Хотдори амьдрал яг ч юм бэ айгу. Айгу доороос ихэлсэн. Тэгээд бас айгу хоолом зовлон хамтдаа дуусан яг хотод бид төрч нөгөө хичээлийнхаа одоо нөгөө амлалтаар хот руу ирж ажил төрөл хайдаг гэсэн. Тэгээд айл бай ихэр жоох эйгүү байдгаас юм аа. Хотод манагч нэг гэр байхгүй эртнийх болохоор ч заавал нэг хамаатан садны даач юм уу байна. Тэгээд хоёулаа ерөөсө нийтийн байр түрээслэгээд хоёулаа нийтийн байр ах түрээслэж амьдчихсан. Яг хамгийн анхны амьдралаа яг эхлүүлсэн гэвэл тэгээд хотод ирж байгаа хоёулаа бие биенээсээ бүр салж чадахгүй. Тэгээд ажилд орё гэхээр хоёулаа заавал битээр ингээ хамт ажиллахсан юм аа, ингээ хамт ажилламаар ингээ хэлэнгүүт хосууд хамт ажиллахаараа ингээ ажил төрөлд анхаарч чаддгүй юм аа. Танаа нөхрийг чи авъя, эсвэл ингээ найз хүмүүс чи авъя гэж дандаа битээр ингээ тэгдэж байсан. Тэгээд битээр үгүй эгөө битээр хамт ажилд орно, тэрнээс ч битээр хасгүй тэгдэж байсан. Тэгээд төрлөө битээрс нөгөө ажлын зар хамаар хайх гэх нэг сонио авах мөнгө байхгүй. Тухайн үед бас оюутан нөгөө оюутан биш нөгөө сурагч тий. Тийм би оюутан манай ам болохоор ажил хийх гээл амхандаа миний намайг итгэхгүй ирсэн байна. Тэгэл хоёлаа юу цаа эхлээд үүсэн нийтийн байраа хоёлаа олсон. Тэгээ за одоо хоёлаа нийтийн байраа олсон гэдэг нь сар олны төрөөсний мөнгө хэрэг бол. Тэгмээс хоёлаа ажил хийх хэрэгтэй гэж хоёлаа ажлын зар хай гэл. Тэгэл хоёлаа ажлын зар хайхсан сонио авах мөнгө гэдэг нь сонид ирсэн бүх цаараа гадна. За хоёлаа за яач гэвэл бид нэг номинг гэдэг ихтлүүр яг энд байдаг гэсэн. Одоо байгаа. Хоёлын номинг орчод ингээд газ оронготой сонингийн тэр номинд байдаг гэсэн юм. Тэр номинг яг үүтэнд ингээд сонингоо тавьсан. Тэгээд сонингийн аваад юмаа үзэж байгаа хорондоо заруудаа бүгдийн төвш төвж уншичаад гарахтаа буцаагаас яг тийм яг тийж байдаг гэсэн. Тэгээд амцдаг. Тэгэл хамт ажил төрөлд орох ихээр яалч нэг шаардлага нь өндөр. Тэгээд хоёлаа гэвч бид нар заавал ингээм хамт л ажилламаар нэгээ бид нар салж ажиллаж ирч чадахгүй гэх тухай үед бүр аймд гэдээс тийм. Тэгээ бид нар амдрал айгуу доорс эхэлжсэн. Тэгээд айгуу зовлон гэ айгуу тухай үед яг ингээд нэг тухай үед аймаг хэцүү байсан боловч яг одоо ингээд тухай үе ингээд бодонгот хамгийн гой аа жаргалтай юм чинь айгуу тэр их санагдсан. Тэгээ эртнээс дөнгөж ингээд вогоон үүр ирж тэр нь 5:40-д ирдэг. Тэгээд нөө нэг хойлоо яг нөө нэг ингээл яг нөө өгсөл алхацлаа гам л да бид нөө хороолын яг өргөөгийн ардтал байр төрөлдөгсөн. Тэгэл тийшээ алхах нь өглөө тэгэл нөө хажууга амнаага байр нэрийг харчаал хүмүүс одоо дулаахан унтж байгаа хэрэгтэй дүнгэж ажилтаа явах гэж байгаа хэрэгтэй гэл байнгын ярилцаар. Тэгэл хоёлоо тэрлэг одоо аараа алхахаа би амар хүүтэн тэгээ нөө Улаанбаатар ч угсаа амар хүүтэн гэлээ. Тэгэл амьдрал анх хэлчихсэн. Ер нь ингээд хоёрын ярианаас ингээд сонссон чи ер нь яг ингээд яг амьдралыг ёстой доороос тэ хоёрын хэлдгээр доороос эхлээд жаргал зовлон яг хамтдаа ингээд туулаад те бэрхшээл зовлон яг хамт ингээд байсан хосууд илүү их би бинэ ойлгож илүү их би бинэ рүүгээ гэсэн тэмүүлдэг юм болоо гэж боддог те тэгээд тэгэхээр болоод яг энэ амьдрал өнөөдөр яг Монгол одоо хэрнэ бас байгаа те бас л ингээд хосууд ингээд Улаанбаатар хотод орж ирэх гээд эсвэл Улаанбаатар хос болоод ингээд ажил төрөл олдохгүй байгаа яг энэ хосуудад та хоёр энэ амьдралыг одоо туулаад өнгөрцөн даваад гарцсан хүний хүмүүсийн хосуудын хувьд тоойд нь гой зөвлөгөө өгөөч. За энэ дээр ингээд үл ойлгоцох юм бол ингээрэ тэгэрэ тийм алдахгүй байх юм бол энэ дээрээ ингээрэ ч гэдэм үү. Даваад гарцсан хосуудын хувьд нэг зөвлөгөө өгөөч. Ер нь гэхдээ бид тэрий яг тэр давалтын гол тулгуур нь ерөнхийдөө яг Солонгос руу явсан байсан. Яг Монголда тэгээ байжсэн бол бид тэр бас одоо яг ямар амьдарч байгааг сайн мэдэхгүй л дээ. Тэгээд хамгийн зөв алхам нь ерөөсө гадаад гарсан л алхам байсан. Тэгээд тэндээс бүх амьдралынхаа одоо бид нар Солонгосд амар хайртай яаж юм нөө өөр улс руу манай аав ээжидэр гэсэн яваач ингээл Австралиг судлын нэрээр бид нар үгүй эгөө Солонгос руу л явна гэнаа тасан газрын даа уу зөв ингээл
Тэгээ тэндээ бүх юмаа эхлээд бүх юм амьдралынхаа хүс өрийг болгосон балаж тэр солонгос улсад тэгэхээр тэгээ солонгос битээр ерөөхдөө суранга ажиллаж байгаа хажуугаар байрныхаа мөнгө нэтрэ бүх юмээ болгочихсон. Тэгээ одоо ч гэсэн сүлд ирээд битээр яг хүүхдээ ингэж төрүүлээд ингэснэ дараа нэг бизнесээ ингэж босгоод ингэж яг ингэж солонгостай л бүх юм ингэж битээр юм холбоотой байдаг. Тэгээд яг ингэж Монголд ингэж ажлыг хэр юм хэцүүлтэй одоо ингэж өдөржинг ажиллана бүхэлдээ 12 13 цаг ажиллал нэг 20 мянга төгрөөр нийлээл нэг 40 мянгаыг аваад л явдаг л байсан. Тэгээ яг тэрүүгээрээ өдрийнхөө хоолыг л яг харгацаалдаг байсан байхгүй юу? Тэгэхээр ер нь бол гадаад руу л явах нь их зүв алхам. Бүх хүмүүсийг ер нь бол гадаад руу явж үзээсээ тийм бүх айлч хэдийн орон руу очиж үзээсээ өөрсдийнхөө миний уухи яаж амьдэрдээн тэгээд тэгэж үзээсэл гэж айгүй хүсэж ийн бүх энд одоо байгаа залуучууд Монголд тэгэл айгуу тийм нэг шоу тингээ бас амар их байна. Тийм энэ залуучууд их шоуд чинь тэр ер нь тэгэхээсээ ер нь мөнгөндөө таруулаад гадаад руу гараад ингээ ямар ч гэсэн бүх юма золиослоч чамаггүй гадаад руу гараад үзчихвэл бид нэр айгуу сайхан амьдрах юм шиг ер нь санагддаг. Монголд бид нэр угаасаа сар ажиллаад яах юм бэ нэг хоолныхоо л мөнгийг олно шүү дээ. Тийм болохоор ер нь бол гадаад руу гарах нь хамгийн зүг алах юм болоо тий. Тэгээ түрүүний чиний хэлдэг айгуу зөв санаа байна л да. Гадаад руу гараад үеийнхэн залуучууд тэнд юу хийж ийн, яаж амьдарч ийн гэдгийг үзээ. Тэгээ буцаад хамгийн гол нь эх орондоо ирэхтэй. Тэгэх юм бол айгуу их зүйлийг ойлгоод байгаа байхгүй. Тэрнээс шиг ингээд өөр орны улсуудад, өөр гадны улсуудад очичоод одоо тэр бүгдийг харахгүйгээр Монголд байх юм бол нөгөө л нэг тойрын түрүүний хэлдэг шоу, цингээ, цагийн үр бүтээлгүй өнгөрөөдөг юу үргэлж хийсэн тийм. Харин тийм яг үнэ. Тэгээ юу нэг Монголдо яг хэрэгтэй юм бас авчраад бид нар ч одоо залуу юм чи Монгол гадаадас бид манай Монголд юу хэрэгтэй вэ тэднийг авчраад тэгэл ямар ч гэсэн одоо бол гэхдээ би бодож байгаа цаашдаа бол Монгол гоё болох хаа ямар ч гэсэн залуу үе ирж байгаа болохоор маш гоё хөгжих болох гэж бодож байгаа. Одоо хэдий юм байгаа ч гэсэн. Тэр чинь нөгөө анх танилцсан гэж ярьсан чи сүүл рүү гаста. Шохо уус төрч хандлахтай болоо явж яаж. За адан хоёр маань ата би виндэ хамгийн их баярлаж явдаг талархаж явдаг аль болох бас өмнө нь хэлж байгаагүй бас дотроо битүүхэндээ бодоо явж исэн зүйл байдаг бол одоо олон хүмүүсийн нүднээр одоо хийж аав найз нөхөд тийм зөндөө олон хүмүүс үзэн тэгээд тэдний хань нүднээр би ингээ бас талархаж явдаг а хэлвэл гоё байх одоо юу ч ингээд өдгийг хүртэл тэгээд намайг ингээ юу гэдэг одоо намайг охирлгоо надтай ингээж хамтдаа он цаг бүх ингээд зовлон жаргалыг хамтдаа дуусан хайртай баярлаа. Тэгээ одоо би нэг хүний төлөө бас биш одоо хоёр хүний төлөө бас зүтгэх ёстой болсон байна. Тэгээд та хоёрын итгэлийг алдахгүй, та хоёрыг гомдоохгүй тэгээд илүү сайхан гоё амьдралыг босгохын төлөө зүтгэх болноо, хичээх болноо гэж хэлээ. За би болохоор нөө хүмүүс наваг фэйсбүүкээр амар ацтай чист амар ацтай юм хэвчээ. Тэгээд яг үндэ би бас адтай юм гэхдээ одоо энэ амьдралыг босгохын тулд миний аль бүх юм хийсэн баггүй юу ерөнхийдөө энэ байр сав гэж одоо бидний идэж байгаа хоол, айлын зардал энэ төрө бүгдийг миний аль босгодог. Тэгээд ингээд ямар ч хэсэг ингээд яг би жоохондоо бүр гэхдээ хүн ингээд хүнийг ингээд одоо бид нар залуу үе ингээд танихгүй байж болохгүй шүү дээ. Би ингээд хаагийг авах гэдэг ус баггүй найзтайгаа ярих та хамгийн азгүй нь хааг хийдэс юм гэж ярьдаг. Тэгсэн чинь өөрөө суудаг. Тэгээд хүн ингэж өөрчлөгддөг амар он цаг тусдамд яг их өөрчлөгддөг. Дэмний арай гоо мундаг маш их хичээл зүтгэлтэй. Тэгээд ингээд хүн өөртөө ингэж агүй мундаг авч явдаг. Баян ингэж гоё шин зүйлийг санаачилдаг, илэрхийлдэг. Яг энэ байдалд нь тэгээд маш их хайртай. Тэгээд баярлалаа. Сайхан амьдруулж байгаа хайртай. За баярлалаа. Ер нь хосууд маань яг энэ мэтчлэн хайртай хандаа баярлж явдаг болвол тий. Бас ингээд талархаж явдаг болвол заавал одоо нэг альби усны ч гүмээ хэд ядаж нэг удаа ингээд хараа гэж дуудаад ингээд би биндээ нэг хилчиж юмэр санагц зориула тий. Арай нэг юм хийя гэж байгаа тий. Тэг юм бол одоо би энэ үгийг яг хилж яваагүй байсан. Тэгэл одоо ингээд яг нэвтрүүлж байгаа. Тэр ядаж удирлалтаа нэг хилчиж ээ л та манай ихээр баярж явдаг болоо тий. Нэг урам өгөөд тий. За дараагийн үнцгийн асуултыг асуухаас өмнө бияс надад нэг өөр асуулт байна. Би болохоор хаагийн АВ-ыг нь интернетээс үзчихсэн. Аа тэгээд нөө нэвтрүүлэхээр зааж тэр чинь эерэг мэдээлүүдээ нэг тийм нэртэй юу эсэ мэдээ эсэ. Тэгээд тэрэн дээр танай АВ чинь ингээ гэрээ төгчүүлсэн, тэнд байгаа тэр орчныг ингээд бий болгосон тэр юмнууд амар бахархажсэн.
Тэгээ бас ямар мундаг нямбай хүн бэ гэ. Тэгээд тэр ингээ бүр ингээ бүх юмаа бичээд өнгөнгөөр ялгаа будаад тэр хашааг бол үнэн тасархаа болгожээ. Эрдэнэт хоттой гоё хашаатай ах химээ танигдсан энэ залууг тэгш баярын ганзрагч хэдэг. Хүн бүхэн л байртаа болох юмсан химээ мөрөөдөж зүтгэж байгаа энэ цагт хоёр өрөө байраа зарж хашаа байшинд амьдрах болсон онцгой нэг юм. Хашаа байшинд ч гэсэн бүх зүйлийг шийдээд тав тухтай амьдрч болно. Зарим хүмүүсийн хороолд амьдрдаг гээд дорд үзэг хандлага гарах гэж байдаг. Харин ч хашаа байшинд амьдрах олон давуу талтай гэдгийг өөрийнхөө амьдралаар харуулахыг зорж байна химээ тэрээр яриагаа хэллээ. За энд бол одоо ерөөсөө би бол өмнө нь ерөөсөө ийм айл харж байгаагүй. Тэгээ маш их шин содон бас их сайхан байна л да. Тэгээд тань төгчлөлтийн талаар бас танилцууллаач те. Яг ямар ямар төгчлөлт ийсэн бэ? За мэдээж энэ хашааныхаа гадна талыг төвчлүүлэхээр мэдээж заавал бас дотор талыг бас нэг сайхан байхаар бодолцож бас хийсэн л дээ. Тэгэл яач юу яаж төлөвлөх үү? Ямар байл ер нь зүгээрөө. Тэгэл дан ингээл шорон замаар байгаад ах уу яах уу гэдгийг нилээ шийдэлцээ. Тэгэл өөрөө бодож энэ зураг төсөл өөрөө гаргаад ийм байв зүгээр юм байна гэж бодоол. Тэгэл ер нь л дотор талын төгсөлтийг хүртэл явган хүний хайс нэг жижигхэн гүр, тэгээ энэ машины зам мэдээж хаалгаар орж ирээд шууд зүлгэн дээгүүр машин яваад илгүй ингээл энэ замаа хүртэл машина яаж оруулах уу, яаж тавих уу гэдгийг бодолцож ингээл ер нь бүхий л юмыг цэвэр цэмцгэр талаас нь их бодолцож исэн. Мэдээж гэр оролч гэсэн би цэвэрхэн амьдарч болох боломжтой маа гэдгийг л хүмүүст харуулъя гэж бодлоо. Бас л муу ялгаагүй нөгөө нэг хээ агуулзаа оруулаад тэгэл хийсэн. Тэгээд яг вэ тэгээд өөрийнх нь боломж болцоогоор л энэ хашаага ингэж тохиулсан. Тэг ямар ч байсан эндээсээ мэдээж сэтгэл ханамж бол мэдээж 100% ажил тарж ирлээ, гэртээ орж ирлээ. Үнэхээр сайхан ажлынхаа стрессийг өнөөдөртөө сайхан тайлцсан. Маргааш ажилдаа тийм ямар ч стрессгүйгээр очиж ажил хийгдэх чинь мэдээж ажлын бүтэмж бол 100% байх нь ойлгомжтой. Тэгэл буцаал гэртээ ирэхэд бас л сайхан орчноо хүлээж авах. Тийм учраас ер нь голдоо би бол гадуур дотор яваад ид ер нь гэрлүүгэл маш их яарч гэртээ ирдэгтэй. Тэгээд ийм ундаг хөдөлмөрч юм аавын хүүхд юм чи би бүр аах чамаа гарчаал аа тэ энэ хүний хүүхний юм бол ойлгомжтой гэл бодцээсэн шүү. Тэгээд чи бас та хоёроос энд орсныхаа би ярьцж байгаа гэсэн аавын талаар яриа. Тэгээ аавдаас аавдаас зориулаад өгөлч болно. Бас аавын талаар сонсмоор байна. Тэгээ ааваасаа ямар зүйлийг одоо хүмүүжүүлж хүмүүжээ сурч авсан бэ? Жишээлбэл тийм. Манай аав чи бас яг ижилхээ яг манай аав чи бас Солонгосоос гэрээр ажиллаж чад ирсэн. Тэгээд айгу бас Солонгос ус руу яваад ер нь өөрөө тийм яаж юм бэ? Өвөр ханга амигт төрсэн баггүй тийм айгу одоо юу гэдэг хөдөлмөрч айлын гэр бүл төрсэн гэх юм да. Тэгээд ерөөсөөл байранд амьдрах манай аав амир дурггүй. Ерөөсөөл метр квадрат нь баригдаад ингэж амьдрахгүй өөрийнхөө хүснээр л амьдрна гэж дандаа ярьдаг байсан. Тэгээ 2010 онд илүүдээ хоосон хашаа анх авчихсан. Хоосон хашаа аваалаа, бүх хашаагаа бариал. Тэгээл ерөөсөө өглөө болгоно л манай авчин. За өнөөдөр нэг юм хийнэ ч муу хופцоо юмсаа гараад ирэх юм байх гэдэг байсан. Тэгээ би ч юм жоохон бас жоохон дурамчаан бас ингэж аа би хичээлтэй штэ гэж жоохон бүтэх гал ажилласан. Тэгээ майкад чи зөв муу хופцоо юмсаа зөв гараад ирэх гэсэн. Тэгээ манай авчин баарэг яг үнийх 8 жилийн турш баарэг хашаатайгаа ингэж ингэдэг гоё тохиолдох гэж их оролцсон. Одоо хүртэл ингээд очих олгонд аав нь гарлаа юм хийлээ миний хүү тэгээд гэртээ байж байгаа бид гурав чинь тийж яадаг. Тэгээд одоо хүртэл ингээд юм хийх санаа нь өсө дуустгүй байдаг тийм. Тийм маш амар хөдөлмөрч би бүр хагийн анх нэг Солонгос явсан байхад би бас эднийд Америк очиж байдгаас ахгүй юу аав намайг хүрээ дээрэч гэл аав имитэй хагийн имитэй хүн байдаг. Тэгээд би очиод янгуут тэгэл нөө нэг ингээд ийм сагсны талбай гэж байгаа байхгүй юу. Ми талбай хингүүтээ битэр юм график зурдаг хүнийг хайрцаахгүй юу? Тэгтээ тэр нээр үнэтэй юм байна. 300 мянга зэн гэдэг байхгүй. Тэгэхээр наа гэсэн чи зур будаг авчиг. Тэгээ нэг хитэн будаг авангуудаа хольж үг гаргаа. Тэгээ надаас интернетээр хайлгаж нэг юм уу өөрөө сагсанд амир хобби даа болохоор имплемууд авангуудаа яг тэрийг угаалгаж байгаа харж байгаа зур. Оо ямар та өөрөө зурсан юм гэж. Би бүр түр амир чи наа чи юм шиг томруулж байгаа. Бүр ямар амир Тэгээ яг тэр талбай нь өмнө нь бол зөвхөн хүлэмж байсан. Тэгээ тэр талбай дээр ерөөсөнд ингээд жил тутам тэрийгэл сэргээгээл жилийн дараа хүлэмж байсан талбайгаа сагсны талбай болгоод гэр байсан буурин дээр одоо ингээд нөө бассейн хийх гээл ингээд ерөөсөнд бүх юмыг ингээд сэтгэлдгээл
би бүр аавтай байдаг байхдаа би бүр аавтай бүр амар их хайртай бүр ингээд бүр ингээд цаанаасаа тэмних бай амар хайрлаад амар амар хөдөлмөрч мундаг хоол унд хихтэй хүртэл амар сэтгэл гаргаж идэг ямар ч юмхтай өнөөс амар юм ба бүр үнэхээр мундаг хайрламар тийм хүн нэрнгээд мундаг манав ерөнхийдөө нэг гол санаа нь ерөнхийдөө Монголд яг зөрөлдөөл гэдэг юм та хайд аавтай гэсэн Монголд бол сайхан амьдрах хэрэгтэй боломж бол байгаа. Тэгээ хүн болгон өөрсдийн гэсэн ухамсартай хөдөлмөрч явах хэрэгтэй. Одоо юу гэдэг нэг амар хэлбэр агаар мөнгө олох гох тийм шаардлага байхгүй. Бүгд өөртөө хүч хөдөлмөрөөр мөнгөө олоод тэгээ байгаа орчныг гоё тордод амьдруул ямар сайхан амьдралыг юм гэдэг босгож чадна гэсэн юм гэдэг залуучууд нэг гоё ирч үчиг урмыг өгдөө. Тэгвэл одоо монголчууд байр авъя гэхээр амар үнэтэй байрууд. Тэгэл баг хэдэн жил удмаараа юм өртөө явах тийм асуудал очоод байгаа шүү дээ. Заавал тийх алдгүй сан гэр хороолдоо сайхан хашаага аваа түүний гой дохицуулаад яг л нөгөө Америк гэдэг чинь нөгөө Америк чинь тий гадаа нөгөө хаавасаа барьсан дундуур нь гой машин замд явцсан бүгд хөрштэйгаа ингээл хоёр хаан цаас нэг хэсгээгээр ийм гоё харилцааг тиймхэн орчныг манай амар хөстдөг тийм яг өөрийнх нь орчин бол яг тэнд очивол яг л нэг Америкт байгаа юм шиг ингээд амар гоё бүх юм центрээ зүлгэн дээр хинч гიშгэхгүй ерөөсөө зүлгэн дээр гიშгэхгүй яг тэрийг ингээл амар хайлан зэрлэгээ зулгаан бүгдийн уургуул нь цэцэг ургахад харж баярлна ингээл тэрний хаан зургийг дараал ингээл амар хөөргөөр тэгэл бүх юм яг тэр амар цэцгэлээсээ тэгээд утаа гаргахгүй гээл нөө бүх юмаа шалны хаалаа гээл нөө цахилгаан зуухаар гээл ерөөсөө би л хичээх хэвээр гээд тэгэж айгүй гоё яг ингэж уусынхаа төлөө бүр ингэ хөдөлмөрлөж яадаг тийм харин танаа бас сурах юм айгүй их байсан тийм маш олон хүмүүс үзээд ингэж дурын зориг авсан тийм хүн ингэж амьдарч болох юм байна шүү дээ заавал ингэж би тийм ээ би юм гэхгүй тийм байгаа анги амьдралыг маш гоё болгосон байс тэгээд хараад бүр шууд ёо шууд хашаа машин авч амьдрна гэдэг тийм үзчихэл бүр ямар гоё юм бэ гээд Амин гоё. Таны амийн үзэл бодолтой яг битэрийн үзэл бодлол бүрстэ яг цав нээлдэг. А дээрэс нь таны амийн одоо яг ингэж өөрийнхөө амьдралынхаа орчныг бүрдүүлж ингэж байгаа нь Европуудын ерөөсөн мөрөөдлийн амьдралхгүй юу? А манай монголчууд болохоор ингээд гоё байр аваал те ингээд амьдрын Европт тедэрт бол ерөнхийдөө ингээд байранд амьдарч байгаа усуд бол нэг тийм гоё биш. Гол нь яг танаа аавы яг байгаа байтал чинь Европууд яг мөрөөдлийнх нь амьдралаар амьдраад байгаа. Тэгээ манай монголчууд ингээд зураг мөрөг хашаа байшин амьдарч байгаа юу өдрийг харахаа. Хүүх тэнд та нар бидний мөрөөдлийн амьдралаар амьдраад байна шүү дээ. Бид нар яг ингэж газар аваа ингэж амьдрахыг маш их хүсдэг. Газар амар үнэтэй энд. Тэгээ өөрсдөө ингээд байшингаа бариад ингэж амьдрахыг бид нар аягүй их мөрөөддөг. Даанч тэр нь аягүй үнэтэй байдаг учраас хүссэн хүсээгүй одоо нийтийн орон сууц руу ордог. Тэгэх манайх эсрэгээр мөрөөдөл болохоор орон сууц руу оргийг хашаа байшингаасаа зугатаад байдаг тийм. Ариаг он одоо сквал яг нөө бэлийн амиг аягүй хүсдэг болсон л нэг юм болсон юм шиг аа ерөөсөө өөртөө аав чи одоо чинь тэр хашааг тойруулсан байгаа одоо тийм Porsche-ны сав хүртэл тэрэн дээрээ ингээл хийгээ зураал үсгий хийгээ зураал энэ бүх юм нь ингээд амар их сэтгэл шингэсэн өөрөө тэрийг хараад хүртэл бүгдээрээ яг ингээд аав нэг хүүхдүүд чиг ингээд амар өргө ерөөсө гэрэл мэдлээ ингээд тавьж мэвж байгаарсаа бүх юм л сэтгэл шингэсэн яг тэр хашааныхаа хаалганыхаа нөгөө яг дээдлэх нөгөө баян төрийн тал байгаа тавьдаг юм байна. Тэгээд сар алгам цалин дээрээсээ далбайгаа заавал солидог. Оо ямар гоё. Тэгээд нөгөө горд гэдэг одоо хотынхын төв рүү орохдоо аав ингээд гэрте бүх юма биччихсэн ингээд за өндөр авах юм даа. Тэр том дээр хальт унсчих төрийн далбайгаа солих юм. Айгуу тэлээсээ бүгд. Талбай нь ингээд салхинд ингээд тутамдаа тэгээл өнгөө хаалтал энэ ээ ста муу талбай авчлаа энэ удаа одоо ингээд тэгээл одоо ээ ста өөрөө ойноо юу нэг аюулгүй байна. Би одоо ч юм уу. Өмөр мондаг уу. Аюул их баг зарлах гарах юм байна гээл бүх юмыг тэгээл амир сэтгэл яваа. Юусе өөрөө юмаа хийгээд А тэгээд тэр хийсэн юм дотроо өөрөө амьдрах чинь ерөөсөө тэр өдр болгоны кап авалт чинь амьдралын баяр баясгалын ерөөсөө мөрөөдлийн амьдрал чинь тэр л юм бэлээ. Тэрийг л аягуулсаа ойлгосон. За битэр яг аавынхаа яг тиймэр одоо битэр Улаанбаатарт явчихсан. Тэгэл аслагдсан чамаг өнөө газар аваас яг тэр аав шиг ингээл битэр яг тхийг ингээл бас л мөрөөдөл одоо яг тэрийг мөрөөдөд яг одоохондоо ингээл орон сууцанд амьдарч байгаа гэсэн цааштай тэгэл хүү маань гэсэн гадаа ганцаараа тоглоход хашаан дотроо тоглож өлтөр чи өөрөө аадж байгаа шүү дээ тэгэл өөрсдийн гэсэн юм дотроо гэж бодлоо тий. За за ёстой сайхан яриа өрнөөллөө бид. За тий энэ дашрамыг ашиглаа та хоёр аавтаа бас сайхан баярлаа гэх тий. Битэр ч гэсэн та хоёрын өмнөөс бас аад чин баярлаа гэж хэлмээр олон сайхан залуучуудыг айгуугаа эрэг тий ингэж амьд болдгиймаа гэдэг танаа бол яг үүндээ
битүүрийн хувьд хүртэл аюугаа үлгэрлж үзүүлсэн. Тэгээд яг тийм байж та үнэхээр Монгол болно штэ гэдэг ямиг харч битүүрт гэсэн яг танаа авшиг амдрийа гэсэн бүр шийдэлт бол хүртсэн байгаа. Тэгээд тоёр бас аавдаа бас маш их баярлаа гэдэг хэлэх байхаа гэж бодож байна. За юу за аавдаа тий аавар их бахтдаг аа гэхэл над руу ингээд л ярьдаг. Тэгэл миний хөө сайн сууж гинөө гэхэл айгуу хэдийн нэг том болцсон мөртлөө ингээд намаа ингээд хайхгүй ингээд дандаа ингээд боддог байхгүй юм ингээд миний хөө өвдцэн үе яатсан зүгээр үе гэл за ихнэрчээ ажрын тэмүүгээ ажрын гэл хайр алмж байна. Одоо хүртэл ингээд надад байнга ярьдаг. Тэгээ тэр үедээ айгуу эрэгтэй хүүхд одоо тэр ч юм уу аавдаа би айгуу татсан жоохон байдаг байхгүй. Оо зүгээр зүгээр аав юмгуудаа за цаа би жоохон завгүй байна гэчих гээл. Манай их тэр ч юм болохоор гэрийн хантайгаа амар хитэн цагч хамаагүй ингээд чихвчээд би бас ингээд хайлт ингээд ярьчаад за зүмээ аав хүний золотой жоохон ярьчээ гэл би уцаарч тийгээд хай ингээд жоохон тэнэг зам гаргадаг гэж магадгүй тэгээд хүүгээ уучлаарай тэгээд одоо бас амар хайртай. Одоо ерөөсөл яг ерөөсөл аавыгаал насан туршдаа би хайрлах хэвээр. Тэгээд аавтай маш их дотроо бахархдаг. Тэгээд эрэгтэй хүн болоод яг тэгдэв шин ингээд бүх юм гаргаж чаддгүй юм яг үнэ хэлээ. Тэгээд үгүй хэлж чаддгүй. Тэгээд ингээд дотроо ингээд нуугаад байдаг. Хажууд нь ингээд хайртай ч гэж хэлж чадахгүй тэгээд аав сүсэл залгил юм гээд яг үгүй хэлмээрээ хав үү. Энд шинийг ашиглаад аавтай бас хайртай шүү гэж үздэж байгаа бол таньдаа ад жагсаал хүсээ таа мэн ингээд урт наслаарай. Амир ойлгохгүй. За за аав тэгээд бас сонсож байгаа хаа. За манай хин бас аавтай юу гэж хэлээ. Би аав гэдэг юм. Нэг манай ч амир мундаг би нөө өрөөг амир нөө яг хадам сайтай гэж хэлдэг байхгүй амир мундаг хүн. Тэгээд манай аав хүртэл өнгөрч байхад миний охин аав нь би байгаа гэж өөрийгөө тэгээд амир хэлээ. Тэгээд намаг ерөөсөө төрсөн охиноосоо ингэж ялгалгүйгээр амар гоё харцдаг. Ерөөсөө бирийг үзтгүүл тэгээд амар хайрладаг. Тэгээд амар хайртай шүү. Танаар амар бахархдаг шүү гэж хэлээ. Яагаад битэрч ингэж амар нөлөөлөд байна вэ гэхээр танаа аавыг үзээд битэрч чинь ингэж бас нилээ ярьж суугаад ямар мундаг юм бэ? Ямар гоё хүн бэ гэж ярьжсэн. Тэгээд бүр сэтгэлд хүрсэн учраас яг иймэрхүү одоо сэтгэл хөдлөл гараад байна. Тийм. Бидээсвч нэр ч удаа уулзч байгаагүй шүү дээ. За. За бидний дараагийн уламжлалт нэг асуулт байна. За тэдний асуулт нь болохоор аа бас нөгөө бие биенээсээ бас нэг үржлүүлээд одоо оюунгалтын дүржлүүлээд оёо. Отоогоос хайртай хоёр хүн хоорондоо заримдаа нөгөө уучлахгүй амжихгүй ингээл өнгөрсөн ч юм уу эсвэл нэг дутуу нэг л тийм сэтгэлд нэг үлдсэн юмнууд бас заримдаа байдаг. Бид хоёр тийм байгаа бол отоос би энэсээ уучлалт гоох юм мөч нээлттэй ийм цаг хугацаас тэр алганы хүмүүс за отшиг дээр одоо уучлалт гоох цаг шүү. Тэргээл нэг тийм байдаггүй шүү дээ. Тэгэхээр тэр хоёрт яг одоо би энэсээ уучлалт гоох зүйл байгаа бол хэлж болно. Бид хоёр яг нэг жил гаран хол эс юм аа. Тэгээ 4 жил гаран хол байж агаад 4 жил хамт байж агаад гинт ингээ холдохоор болсож аим хэцүү байсан. Яг онгоцны буудлын дээр үнэхээр нэр кино гэсэн ба нэг голонтэй хизээ уулцсан мэддэггүй ингээд явж байгаа юм хэцүү юм байлээ. Нэг нь ингээд өөр оронд руу онгоцоор яваад нөгөөт нь буцаад одоо дотоороо ингээд эртэн дөрөөгөө явж ийн гэхэр чинь бүр ингээд айгуу хэцүү. Тухайн үед би хайраасаа бүр айгуу бүр чамаага ингээд хамт битэр үргэлж ярьдгаас ерөөсөө л гадшаа явуул цугл явнаа ерөөс салахгүй ерөөсөө гэж амар их амлалт өвжсэн мөртлөө хайрыгаа ингээд орхиод ганцраа өвсөж надад яа муухайсан. Нэг амар нэг амиа зан гарлаач гэдэг юм уу нэг хайрыгаа ингээд бах одоо нэг хууч орчинд нь үлдээгээ өөр амиг гоо шинэ орчинд руу төрүүлээ явах нь муухайсан гэж тухайн үед хайрыгаа ууцлаараа тэгээд амиг эгүү байдалтай хайрыгаа орхиод өвсөн тэгээд тэр үед л уушлах гоо юмар санагдаж байна. Цөм цөм. Ям мундаг залуу байт. Аа. Тэгээ надад болохоор ер нь бол нөө эмгтэй эрэгтэй хоёр хүн ер нь бол муудтай шүү дээ. Ингээл муудалцахгүй амьдрал гэж яхаа. Тэгэл муудан гутаа нөө миний буруу байсан ч гэсэн би яг энэ үний буруу биш шиг яг үлдээгээд байдаг байн хаяа. Тэгэл зүрүүдлээд. Заав битэн уучлахгүй шүү дээ. Тэгэл би ингээд уурлаад үлдчихдээ уг нь миний хүрээ байгаад шүү дээ. Тэр юм асуудал гаргаад байдаг. Уучлаарай би дахиж тийм. Ну яг тийм шүү дээ. Өөрөө баруун мэдчихэе нэ тэг чихтэй гүрийгээд. Тэгэл хөөх юм уу ирчүүд ин чи тэгсгээл үлддгий шүү дээ. Ой яаж боруугүй гэж нэг кинт уруутай болж байна.
яг ясэм дээр одоо би ч гэсэн хүн энэ хүн ч гэсэн хүн одоо тэгээд хаяа ч гэсэн гомдод бас хэцүү байга шүү дээ. Би тэгэл тэр болгонд уучлахгүй чадахгүй. Байнгын энэ хүн л уучлахгүй хэвээр юм шиг ингэж загнаг нас муухан аха. Одоо одооноос ингэж ер нь бол бас эмгтэн хүн гэдэг би тийг яскгүй юм билээ ер нь бол. За ёо бүр. Тэ сайхан юм надад. Эсвэл сайхан болчихлоо. За одоо нэг түрүүн яг хэллээ шүү дээ. Нөгөө хосууд муудалцгүй хосууд гэж байхгүй гэдгсэн тий. Тэгэхээр одоо бас хоёр одоо би бинтэйгөө үл ойлголцох ч гэдэм үү санал зөрилдсөн үүтэй. Чухам яг тэр эсхийг яаж давж гарддаг вэ? Тий? Яаж би бинтэйгөө ойлголцдог вэ? Тий? Энэ жороосоо хуваалцаач. Хоёр бас 11 жилийн хамт өнгөрөөцсөн. Тэгэхээр чи бас бишгүй дээ л муудалцсан байлгүй бишгүй дээ л эвдэрсэн байлгүй тий. Тэгэхээр одоо хоёр одоо бол ингээд нэг тийм нэг өөрсдийн гэсэн нэг тий жортой болцсон байгаа. Тэрнээсээ нууц биш бол хуваалцаач. За би болохоор яг чиний хувьд өөрөө шалгалаа. Миний хувьд болохоор яг хэдөө хэрүүл маргаа битгээр шалахгүй зүйлс болт юм аа. Бас ингээд бас олон жил хэдийн амьдрсан ч гэсэн айгүй жижигхэн зүйл дээр салаад айгүй маргасан байдаг гэж байна. Муур тий гаргасан байдаг тэр юм. Стресс л алтай. Тэр юу вэ? Стресс одоо нэг юм ч үгүй. Стресс амьдтай болохч үрсэн. Тэгэд одоо яг тухайн үед ууралцсан үедээ би бол хамгийн түрүүнд мэдээж би уушлаа яаж зов гоочтой. Угаасаа түр дэг зоолайсантай ингээд би ингэжтэй гэдэг. Би тэгээ ерөөсө яаж чаа би гаст идэрэхтэй гэдэг хэлдэг. Олон хоног хугацаагаар ингэж маатлаа гүсдэггүй. Хэрэлдээ л би уурандаа ууралцах юм уу гэж гоочтой. Ууралцсан байгаад ч хэрнээ юу? Ууралцсан. Хайр хин бахгүй амар ингээд тэр ингээд муудалцлаа би ингээд үгэн чи надад жоохон цаг өгөөдгөө хэрэг үгүй зүгээр яг би одоо уучлах ёстойг заавал яг одоо нэ эвлэрэх гээд яг ингээд ямиг ингээд дамжуулахыг айгүй хүсдэггүй яг ингээд одоо л хоёлоо эвлэрэх ёстой гэд энэ ингээд цааш ингээд сонжрох ёсгүй гэд яг тийм зарчимтай тэгээ би ч гэсэн одоо тэрэнд нь тасцсан муудалцлаа уучлахгүйлаа за эвлэрэх нэгсэр одоо амир хөвчөлтэй дантаа болохоор намайг яаж за инээлх чинь Тэнгүүд би тэгэл инээгээл тэгэл миний уур ингээл тахчих. Тэгээд ерөөхдөө тэгэл голон дараач халманд ерөөдөө инзэс хэлнэ амиг хүнддэг би. Төрөн айгу нуруу өвдөд ин гэжсэн бол хараа төрөн нуруу ч өвдөж гэсэн хайрын жоохон дараад нуруунд ирэх гэдэг юм уу тэр. Скор нэг хэд хонд юм над руу ингээд фэйсбүүкээр ийм гой гой юм явж ин чи нэг би энд армаар энэ гэж надад хэлдэг байхгүй. Тэрний би нэг тоодгүйсэн тэр нэг гів санаж амч. Өөнийэр тийзсэн тэр нь ярих хэстэм ингээл хараа чи нэр тийм ярьжсэн тэрийг авах юм уу яаг юм бэ? Яг л нөгөө эмгтэн хүний нэг хоёр хөрөнгөчтэй яг тийм хүн арга юм гэж хэлсэн юм. Ааха. За манай хосууд бас айгүй сайн анзаарч авсан байх, ойлгож авсан байх. Энэ чи хата хамгийн чухал юм нь манай тэр хиний хэлснээр бол ерөөсө хугацаа уртсгаж болохгүй ууртаа бисэж гэс уучлалтай гоох хэрэгтэй тий. Тий шүү дээ. Тий ер нь тэгэл хэрэлтэй л гэрлүгэ явна маань энэ минь бас бүр ерөөсө бүр байж болшгүй ерөөсө бит хоёрын дундлах хэрүүл болохоос тэр цаашаа ар гэр мэл ерөөсө ямар ч хамаа байх ёсгүй л юм. Тий за энэ бол ёстой хамгийн том жор шүү хосуудаа. Тэгээд бас манай бас нэвтрүүлгийн чи ганц би уусаад бас аягүй хүздэг юм бэлээ. Тэгээд ганц би хосуу тий залуучууд бүсгүйчүүд та бүхэн бас эн бүгдийг сайн тэмдэглээ даваарай. За, одоо яг бас нэг хамгийн гоё хэсэг байна. Энэ хэсэг маань болвол бивэнд амлалт өгдөг хэсэг байгаа. Тэгээд энэ амлалт бол заавал тийм амар сүртэй том амлалт байх шаардлагагүй. Яг өөрийнхөө бодож байгаад би насан туршдаа яг л энэ хэлсэндээ би хүрч чаднаа гэж бодсон зүйлээ та одоо яг энэ цаг мөчид бивэнд амлаж болно. За, одоо тэгээд Яг ганц би байсан одоо ингээд танилцаа удаагүйсэн бол бас өөр амлалт өгөх хэрэгтэй. Амьдралын ихээр яагч юм бэ? Амлалтууд нэр өөрөөр болдог гэж магадгүй. Тэгээг одоогийн миний хувьд бол юм дээр хүүхдтэй болцсон бас аа болцсон учраас чиний хайжууд айгүй төшөктэй сайн хань байх болно. Тэг хүүхдтэй маш сайн аа байх болно. Гэтэ айгүй өөлдөр дөрөлтэй аа байхыг амар гоё хүсэж байна. Тэгээд хайр нь кичэнэ гэж амлалт өгөө. За баярлалаа. Энэ ч л тест хамгийн том амлалт шүү дээ тийм. За. За тэгээд ямар ч зовлон бэрхшээл таарсан ерөөсөө тэгээд хамттай л гэсэн юм бол хамттай тэгээд гараас нь натгаад ерөөсөө юу ч тохиолдсон чиний ажилд байх болно тэгээд бас тэгээд аз жаргалтай байхын тулд цайхан хоол хийж өгөө ямар ч за халуун дулаан гэр халуун дулаан амьсгалыг энэ гэрте байнга байлгахыг хичээгээд тэгээд хүүхдээ ерөөсөө аруул чамаагаа ерөөсөө аруул тэгээд сайн байх.
ажиллах болно. За баярлалаа. Ямар гоё юм бэ. За одоо ингээд нэг амлалт өгсөний дараа нэг сайхан тийм мэдрэмж төрж байгаа биз та хоёр? Тэгэхээр бас энийг үзэж байгаа манай хосууд маань бас бивиндээ нэг өдөр бас нэг цаг гаргаад тий бивинээсээ бас баярласнаа хэлээд бас бивиндээ нэг тодорхой хэмжээний амлалтыг өгчих юм бол тэр сайхан мэдрэмжийг та хоёр бас мэд манай орсон хоёр хос шигэ та хоёр та бүхэн бас мэдрэх болно шөө гэдгийг хэлмээр байна. Тий та хоёрс ингээд нөгөө би хоёр нэг ингээд амлалт өгж байгаа хосууд ингээд хараад нүднээс нь тэр гоё юмыг мэдэрдэг байхгүй тий. Тэгээ бүр тэгсэн шүү дээ нэг хол нь энэ амлалтынхаа хэсгийг өөртөө ингээ бичээ тасалж авчаад утсан дээрээ янз бүрийн болох юм бол үзүүлнэ. Энэ амлалтыг би ер нь хадгалж авнаа гэх. Манай хосуудад нэг ялангуяа одоо залуу хосуудад дөнгөж одоо одоо хосолж хилж байгаа. Одоо нөгөө дөнгөж хилж байгаа үед чинь эхний 1-2 жилдээ нэг жоохон ингээл үйл ажиллагаа тий ингээл юм байдаг шүү. Иймэрхүү хүмүүдэд яавал дээрөө яаж бие биенийгээ илүү хурдан таньж болох уу? А дээрэс нь бас одоо тойр альтруулцтэй нөгөө гэрлүүгээ ингээ гүөх бол гэртээ асуудлыг аваачихвал тийм юм гэсэн. Нэр өнөхөр яг асуудал болох юм бол хин нэг нэг оролцуулах шаардлага байна уу байхгүй те найз нөхөд аав ээж ар гэрийнхэн гихмичлэг ингээ шинээр яг уур амьсгалаа бүрдүүлж байгаа хайраа эхлүүлж байгаа ийм асуудад зөвлөгөө өгвөл. Тийм одоо ер нь яг ихтэй тийм сайхан нэг юм ер нь жоохон хоёрлттай тий. Тэгээ нэг яг дөнгөж суугаад дөнгөж танилцаж эхлээд нэг ээж аа болох гэж ер нь яарах нь их миний бодлоор амжилт аягүй буруу санагдсан. Итэг их болно гэдэг аягүй том тийм хариуцлага юм байлээ. Тэгээд одоо нэг хосын жаргалаа жоохон удаан байлгачаа. Тэгээд дараа нь гэр бүлийн жаргал руу орох нь хэцүү санагдсан. Би биенээ удаан хугацаанд таних нь их чухал санагдсан. Итэг их одоо дөнгөж танилцал за яг нэг 2 сар марын дараа хүүхдтэй болох. Гэрээ ээж аа болно гэдэг чинь айгүй том хариуцлага юм байлээ. Хүүхэд гэдэг чинь хүнээс хүн гараад ирж байгаа. Тэр хүнийг яг би асрах шаардлагатай. Би яг өөрийнхөө жишээн дээр л яриад байна л да. Яг 2 ноог ээж би болно гэдэгтээ баярлажсан болохоос би яг хүүхдээ өсгөх чадна гэдэгтээ айгүй баярлаагүй байгаа хэрэггүй. Ерөнхийдөө тэгээд одоо ингээм амар олон хүүхдээ ээж мэж байгаа. Хөө ямар мундаг юм бэ гэж айгүй боддог байхгүй. Тэгэл тухайн тэр хөтөрөх өвдөлт мөвдөл тэгэл дахиад тэр хүүхд нь гараад ирээ хүүхэд өвдөх гээд энэ олон асуудлуудыг ерөөсөө би тооцоолаагүй ээж болохтай айвих баярсан байлаа. Тийм болохоор ер нь одоо гэр бүл төлөвлөлт гэдэг айгүй чухал юм байлаа. Хосууд болсон бол одоо чи өөр яг 2 жилийн дараа хүүхд болох хэвээр эсвэл жилийн дараа хүүхд болох хэвээр гэж хоорондоо айвих ярилцаад сэтгэл хөдлөлөөр биш яг энэ асуудлыг тгийц хийдэд би бинэм авших танаад тэгээ би яг нөө өмнөх хосын зэрэг үтсэн л бай нөө нэг аа биш нэг манай эртний нэг нэг дуулдаг харсан байхгүй тэр дээр агүй ярьсан байсан нэг би бинэ таних их чухал гэж тэр яг маш өнөө таних гэж би бинэ л агүй удаан хугацаанд таних нэг гэрт орсны дараа ч гэсэн би бинэгээ хараад оо энэ мань ийм ааштай тэр мань ийм ааштай гэж юу ч ямар ч тийм асуулт тэгээд эцэг их болох тал дээр бас битгий яараарэ гэж залууж удаа хэлмээр байна. Хүүхэд ерөөсө тоглоом биш. Тийм хүүхэд амар том тийм асар их хариуцлага байд юм байна гэж хэлмээр байна. Санал нэг нь ерөөсө санал нэг л гоё нэг. Гоё биенээ гоё тань. Ерөөсө ялангуяа ирчүүд маань ерөөхдөө юмд айгүй буйртай, суйртай юмд хандаараа залуучуудаа. Тэгээд бас эмгтэй үнэ бити гондоогоороо ерөнхийдөө эрчүүдээс ерөнхийдөө бол бүх юм шаардах гэдэг нь л да одоогийн залуучууд бас жоохон ингээд хөнгөмсөг ч гэдэг юм уу тий айгуу жоохон буйртай суур тийм асуудал тийм байхгүй болчихсон юм байна. Тэгээ тийм учраас ямар жоохон буйртай суртай хандаарал хийлээ та. Манай хин сая айгуу гоё үг хэллээ шүү дээ. Хосын жаргалаа эмэлж байгаа. Тэгээд тэрний дараа гэр бүлийн жаргал руу ороорой гэдэг чинь үнэхээр үнэн үг шүү нэ. Тэр өстө үнэхээр сэтгэлд хүрлээ. А тэгээд тэр одоо жишээ нь 3 4 жил ингээд хамтдаа ингээд амар он цаг хугацааг ингээд туулаад ингээд хамтдын жаргалыг амар хийдэлсэн. Тэгээд яг хөө тэр үед гэр бүлийн жаргал үлдсэн л байсан бэлээ. Тэгээд яг хөө гэхдээ би ер нь бол айгүй чухал юм бэлээ. Хүүхдтэй болохоос өмнө ээж хүн ямар байх хэвээр мөстө бүх юм их судлах хэвээр юм бэлээ. Тэгээд нөө айлын ганц охин болохоор хүүхдтэй олно гэдэг хутгунаас л хүүхэд гэл амар баярс амар ингээд сэтгэл хөдлөл хүлээж авсан. Тэгэхэд тэр хүүхд дөнгөж наад дээр анх гарч ирээд би тэр үйд
хөх манд зангирч байхад яаж байгаа юм ч мэдэхгүй ингээл амар их асуудалтай тулгарч байсан. Яцх манай эс нөө намайг түрүүлээ 20 жил өнгөрсөн болохоо надаас бүр дүүрс юу ч мэдэхгүй ингээл амар хэцүү хэцүү асуудлаа дэвт тулгараад хөөхөд шүнжээ уйлаад түргэн дуудаад юу ч мэдэхгүй ингээл ийм их залуу гэр бүл агиух тохиолдох юм байлаа. Тэгэд энэ тэтмэг аяугаа судалцаагаад гэр бүлээ цаашдаа гоё зохион байгуулад гоё ингээд яг бүх юм гоё дараалтаа явал бас гоё явах гэж. За би бас энэ дээр ургуулад бас нэг асуултыг бас асуумаар байна. Тэр нь юу вэ гэхэлээр хоёрын маань хүүхэд одоо бол ингээд хоёр гараа явж байна тий. Тэгэхээр хүүхэд чинь бол магадгүй энэ нэвтрүүлэг ингээд онлайнд хадгалагдана. 15-таа болоод 16-таа болоод ингээд хоёрын энэ нэвтрүүлгийг дахиад хүүхэд чинь үзэхэд аав ээж нь одоо тэр яг хүүхдэд зориулаад ямар үгсийг зориулж хэлэх болоо. Хүүхдэд зориулаад нэг сайхан үгс хэлээч. Юундээ би одоо тэр нөө шүлэг гэдэг үгтэй яг л надад би зохиогоо бичсэн яг миний хэлэх гэдэг үгийг хэлээд байгаа байхгүй эсвэл энэхтэр одоо нөө тэгээд ямар ч юм ингээд ээж аав нь чамаа хүсэх гэж ингээд маш их хичээж байгаа, амар зүг хэрэгэн болох гэж хичээж байгаа, аз жаргалтай амьдруулах гэж хичээж байгаа. Тэг миний ингээд ямар ч юм сайн зөв хүн болоорой л гэж хүлээ хэлэн том болоод миний хөвсөж ивэл миний хөв сайн зөв хүн болоод эцэг гэхдээ инэрэлттэй, ээж аавтай ажилттай тэгээд уус их орондоо хэрэгтэй сайн мундаг хүн болох хэрэгтэй шүү миний хөв гэж хэлсэн. Яг ижлэх юм байна. Яг зөв хүн болоорой, зөв бодолтой хүн болоорой. Хүн ер нь ямар ч гоё сайхан амьдарч олно. Ямар ч одоо хэцүү амьдралтай байж олно. Гэхдээ гол нь хүн яг хүн чанараа л ерөөдөө гээхгүй хүн чанар тэг хүн чанараа л гээхгүй байгаасаа тэг гол нь зөв бодолтой зөв хүн залдараа гэж хэлээ да. Гэн заяа зөв санаа зөв бол заяа зөв гэж хэлдэг шүү дээ. Бид нэр зөв л хүн болоорой л гэж захиа даа гэдэг үнсээ. Ямар үг хэлээ. Тэгэл одоо нэг үед хэл үг чи 10 үедтэй 15 үедтэй. Тэр бол Монгол руу явахыг л маш их яарж байна. Яа тэгэхээр залуу нас маань ингээ хүний нутаг зүгээр ажил хийж л өнгөрөөл ингээ одоо одоо ер нь бол ингээд харах юм аа хараад өстө сурах юм аа суртгээ сураад л байд. Тэг бараг л одоо ер нь буцах цаг л төгчөөл. Тэгвэл одоо оройтчих гээд шүү дээ. Тий. Битэрийн хувьд бас ингэж яриад байж гадаадаас одоо битэрийн хувьд бол сурах юм аа сурчлаа, харах юм аа харчлаа. Дээрэс нь хамгийн чухал мэдэж авсан юм маань эх орон гэдэг чинь ямар үнцэнтэй юм бэ? Эх орон гэдэг чинь хүн болгонд бас ингээд заяагтад байдгүй юм байна гэдэг бүр нүдэрээ цус махаараа шингэтэл ойлгож авлаа. Битэрт энийг ойлгоход хамгийн их нөлөөсөн юм маань энэ дөрвөж ирсэн улсуудын байга байд битэрт аюу их нөлөөсөн. Эх орон гэдэг чинь ямар чухал юм бэ? Эх оронтой усуд ямар гоё аз жаргалтай байдаг юм бэ? Тэгэхээр чи тэнд одоо яг энэ шивэдэд дөрвөж ирж байгаа усуд чи эх орноо алтчаад тэгэхээр хүний одоо айлт толгой хоргохгүй л ирж байгаа усуд гэхгүй тийм. Тэгэхээр чи бид эх орноо ямар хайрлах ёстой юм бэ? Ямар үн цэнтэй олдод юм бэ гэдгийг ойлгосон учраас одоо ерөөсөө эх орон руугаа явъя. Эх орон гэдэг чинь бидний гэр юм бэ гэдгийг хамгийн сайн ойлгож байна. Одоо хурдан буцмаар л байгаа. Ханд тэгээ одоо энэ ялангуяа Европ бол хүмүүсийг ерөөсөө нэг местэн дээр нь насаар нь баргаа ажилуулдаг. Тийм л системтэй. Жишээлбэл нэг хүн сувлэгч бол тэр сувлэгчаараа 30 40 жил ажилладаг. Ер нь бол дийлийн тийм сэтгүүнч тийм нийгэмч яг тийм. Тэгэхээр нөгөө нэг бид нар шиг юм Монгол төрж өссөн юм нөгөө гал цогтой хийж бүтээж ахиж твшгийг хүсдэг хүмүүс бол нэг ажиллаа нэг юм хийгээд ингээд олон жил болно гэдэг чинь ингээд гаццсан юм шиг. Амдрал цогцсон юм шиг санагдав. Бид нар ингээд хийдэг ажил хийгээл өөр юм хийх байгаа учраас за за сурах юм сурчлаа одоо тэгвэл явъя. Өөр ингээд нөгөө нэг шанс гарах нэг ховор нийгэм тийм болохоор юрн нэ шивэдэд ажиллаж байгаа бас нэг солонгос битэр нэг ингээд ажиллаж байгаа байхгүй юу. Юрн ингээд хүний нутагт ажил хийн гэдэг чинь бас юу л айгу хэцүү санагдсан л да. Битэр нэг сурамга ингээд ажиллаад өдөрт юрсө битэр яг би бинтэг 10 минут таар. Тэгэл юрсө би битэрийн цаг тэгэр таараад байд юрсө нэгэн шөнийн ажил хийгээл нэгэн өдрийн ажил хийгээл хэцүү хажуугаар ингээд тэгэл бас ингээд амар хэцүү амьдарч байгаа байхгүй юу. Уйтгаалаа тэгэл цаг мөч тутам айгу тийм яг хүмүүс ингээд нэг алтай гэж боддог хинээ яг үгүй тэгээ тэнд амар гитцүү. Тэгтээ яг хөө тэгэж амьдрсныхаа шагналыг бүтээр авч байгаа л та одоо ингээд байн хамт ингээд тий. Хитүү цаг мөчийг тоолсон ч гэсэн тэгээ жаргал ямар ч саар тань байдаг тэгээд өнгөрсөн залуу хүмүүстэй амьдч хэрэг ямар ч өнгөрсөн рүүгээ харахаас илүү ирээдүгээ хараад гоё амьдраа тэгээ одоо байгаа юм ямар ч хайрлаад ямар ч одоо байгаа л хайрлаж байгаа. Энд өнгөрсөн болон ирээдүйдээ нэхэн гэж битэн шанал юусэн. Тэр чинь болох хэвээр болдгоор л болно болоод өнгөрсөн. Гол нь яг л энэ цаг, яг л энэ цаг мөчөөл юм айлгар гэдэг. Тэр нь л хамгийн гол гэжлээ. Яг энэ цаг мөчөө үр бүтээлтэй тий, үр дүндээ өнгөрөх бүтээлтэй. Өнгөрөх. За одоо хоёрын дараагийн маань аяллалын төлөвлөгөө хаашаа явах вэ?
За битүүр аялын төлөө хүүгнийг яг нэг Монголд авахыг уртаанаар үгнэ аялуулах гоё юм байна. Яг ингээ одоо ингээ бодоодсэн юм. Тэгээ битүүр одоо юу за 12 сар гаргаад хойл өнө Филиппин ч юм уу. Ерөнхийдөө битүүр Азийн орнуудаар ерөнхийдөө гэж тавьсан байхгүй зорилгоудаа. Ерөнхийдөө жилдээ нэг 2 орн хойл яаж жагаад үзчихье гэсэн бодолтой. Тэгээд энэ удаад одоо яаж хойлоо Филиппин руу нэг явах санаа. Тэгээд битүүр ч нөгөө битүүр нэг хийж байгаа хувийн нэг бизнес болохоор ерөнхийдөө Солонгос улс руу чиглэсэн бизнес ахгүй. Тэгээд ерөнхийдөө ойртоо байнга ертөө нэг сардааны 2-оос 3 удаа Солонгос руу явах ажилтаа учраас Солонгос руу байнга явах ажилтаа байна тийм. Тэгээд тэр ихэд дайландуулаад хоёулаа цаашаа Филиппин ч юм уу нэг хоёулаа судалж агаад нэг орлоо явъя гэсэн санаа бол байна. За. Мэдээж хүүхдтэйгээ гэрүүлэрээ явна шүү дээ тийм. Аа. Юу нэг юм. А тойлоос бас асууж юм. Магадгүй одоо гэр бүлтэй хүүхдтэй олцоод бас аялахыг хүсээд ингээд явж чадахгүй байгаа улсуудад хүүхдтэйг аялахад юун дээр анхаарах ёстой вэ? Тэрийг нэг зөвлөлөөч. Бодгийн байна гэдэг тойроос харчлаа. Яг одоо яаж явуул яг болох вэ? За ерөнхийдөө хүүхдтэй аялахад ерөнхийдөө тэгэл манай эхнэр ерөнхийдөө хүүхдийнхэн бүх юмыг хариуцдаг юм байна. Тэгээ нөхөр нь болохоор ерөнхийдөө аяллийнхаа одоо санхүү төсөв аяллийнхаа нөгөө маршрутыг зохиогоод эхнэр нь болохоор ерөнхийдөө хүүхдийнхэн бүх одоо идэж уух хоол ундны асуудал гэхчээд юм одоо имийн самаа бүх юм одоо ерөнхийдөө зохицуулчихсан тийм. Тийм төлөвлөгөөгөө маш сайн зохион байгуулаа. Тэгээд нөө очиж байгаа орныхоо хоол ундыг аягүй сайн судлаад агаар усын судлаа. Тэгээд нөө тухайн хүүхдтэй таардаг имүүдээсээ аваад ер нь тэгэл бүх тэгээд нөө хүүхдийнхээ ямарчсан нөө юм уу дэвтэр мэтрийг нөө аваад явах нэг чухал юм. Тэгтээ азар манай хүүхд ерөөсөө нэг ч ажиллахдаа өвдөггүй тийм. Тэгтээ ергээд бүх тийм юм байх хэвээр. Тэгээд хүүхдтэй аваад аялахад ямар ч хэсэн нэг тэгэж нэг хүүхэд хүмүүс амиг хүүхэд дараа болно гэж одоо үгүй харин ч нөө хүмүүс ингээ хүүхдтэй хор амир тийм нөө нэг ийлдэг харцдаг. Тэгээ хүүхдтэй явал бүр нонгоц мохтос хамгийн урд хамгийн ихлэх хүүхдтэй хүмүүс нэг их билет эсвэлхэд хүртэл хамгийн ихлэх хүүхдтэй гэдэг. Бүх юм хүүхд хамгийн төрөнд талаа бид нар сүултэн нөө Солонгос руу 2 удаа явахдаа бүр муузаа сурсан. Хүүхдтэй явсаар урд руу очих хойл аваад хүүхдтэй хойл ингэж юм ноочруулж явуулд үзсэн юм бол хайц бүр хүүхд тийм аагаа димтэй. Тэгээ бүр аац жаргалыг аагаа гой өгөө. Тэгээ тухайн дурсан дурсамж маш гоё тий. Тэгээ ямар ч юм тэгээд хааллал чухал юм билээ. Энэ бахлааг нь тэгээ маш сайн дэмжиж өгөх чухал юм л яг айлд явах юм. Тэгээ одоо ерөнхийдөө интернет гэдэг гоё юм байна. Тэгээ бүх мэдээлэл гоё авчиж олж байна. Бүх юм гоё судалцж олж байна. Тэгээ одоо онгоцны тий захиалга хүртэл өөртөө ингээд захиалаас сурчиж байна. Тийм учраас бас хүн болгонд гоё боломж байгаа юм чинь гоё. Гол нь жоохон зориг хэрэгтэй. Тэгээ маш гоё мөрөөдөх хэрэгтэй. Мөрөөдлийн төлөө зөвлөгөө тэгээ төлөвлөгөө хэрэгтэй. За манай хосууд маань одоо сонсож авсан байхаа. Хүүхдтэйг аялж болноо найзуудаа. Шууд аваад гар. Сайн төлөвлөлт. Сайн таасны эхлээд аялж болж юм нэрэ. 7 сартад нь шилэлт хоёр явж исэн юм тий. Тийм, ер нь бол 14 хоногтойгоос хойш сонгоцсон цуух хэрэг нүсчтэй юм байна лээ. Тэгээ нөх хүүхд чинь ээж аваахаа паспорт маспортээс одоо бол тусдаа паспорттай гэдэг үлцээж байна. Жижигэн паспорттай тусдаа. Одоо манай хүүхд чинь хоёр хүрсэн. Одоо ерөнхийдөө яг онгоцны зардал яг багы том үний 75% нь төлөх юм байлээ. Урд нь дандаа нөгөө 0-2 нас имплант гэж явжсэн болохоор ямар ч төлбөр байдгүй сан. Тэгээ одоо айлт яваад бас ерөнхийдөө дахиад яг нэг хүний мөнгө бэлтгэлтэй. За. Тэр мэтлэн бас санхугаас тооцоолох хэстэн байна шүү дээ, тий? Заас мэдээд хадтай илүүдэхгүй мэн, тий? Манай жоох хөөхтэй байгаа хүмүүс гэрүүлээд маа. За тийм хүүхдтэйгээ 0-аас 2 насны хооронд аялахад бол хүүхдийн төлөхгүй тийм явах хэрэгтэй. Сайн яваад ах юм. Аа гэхдээ бас онгоцондас хэцүү юм байна. Одоо нэг манай хүүхэд яг одоо нэг онгоцонд яг зориулсан хүүхдэд орхоос өмнө унтуулах юм чи юм уу тийм нойрсуулах юм юм өчөх хэсэг бол бүр яг тийм нэг тавгүй мэдрэмж төрдөг хүүхдэд бол өчөх хэрэгтэй юм лээ. Тэгэхгүй л яг бүр онгоцон дээр гараал үйлүүлээд явбал тэр хүүхдээ чи боно чихэн өвдөд үйлээд байх гэсэн үг юм лээ л дээ. Ер нь аль бүх заавар нь нэг одоо плейт борлуулдаг касуудад бүгдийн зааврын хилдэг юм лээ л дээ. Гэтэл ер нь аль тэрийг өөрсдөө сайн бүгдийн мэдээ тэгээд им юм ээ одоо онгоцонд ямар юм өгөхтэй тэр мэрийн асуугаа бүх юм нь өөрчлөө төлөвлөөд аваа авчихгүй бол яг онгоцон дээр гараад хүүхэд үйлж байхад тэр чинь нөгөө чихэн ямар их өвдөж байгаа тэр хүүхдээ бид нар л мэдрэхгүй болохоос тэр үйлж байгаа хүүхэд чинь мөр мэдрээд үйлээд байгаа гэхээр чи тэр мэдрэмж өгөхгүй тул баг яг амрын үзэл тэр им юм байдаг л гэсэн тэрийн нөхцөл зүтэл юм биш юм бол зүгээр л манайх бол өгч байгаа бүлдээ гэхдээ өгчүүл айгу хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгээд бид хоёр айгу яг нөгөө жоохон багтай айгу мөрөөддөг байсан. Тэгээ мөрөөдөлч яасан чих юм хүний мөрөлч нь ч дуусахгүй юусэн. Тэгээд орой болгон бид хоёр ингээд 7 бурхан хотод амьд залбирдаг гэсэн хоёулаа. Хоёулаа ингээд нүдэ анаа хоёулаа ингээд сайхан амьдрах юмсан хоёулаа гоё
гадаад. Гэтэл яг дэлхийгээр аялна гэж нэг боддгоо байсан юм а. Зүгээр онгоц хараад хойлоо энэ өөр оронд гоё очиж үзсэн юм сан гэж боддоо байсан. Тэр нь одоо бодно дэлхийгээр аялах сонирхол байсан юм шиг. Тэгэл ерөөхдөө өөрийн гэсэн гоё байртай авах юмсаа яг чи бэ амьдралынх нь яг алхам тутмаас амиа юм болно гэжээс нийтийн байранд амьдарч байхдаа байртай авах юмсан гэж мөрөөдөж исэн. Гадуур явж байгаа нисч байгаа онгоцыг хараад хойлоо аялах юмсан гэж мөрөөдөж исэн. Тэгээд битээр айгүй бүх бодсон мөрөөдсөн тухайн үед айгүй нэг долоон бохоод нэг бурхан битээрийн нэг хүслийг айгүй тухайн үед гоё сонссон ч юмсан санагддаг. Яг ингээ битээрийн ярьж исэн одоо үрт битээрийн авсан байр үрт битээр нөгөө хажуугар байн алхаа явдаг гэсэн байранд битээр байр авсан гэж ингээ одоо ингээ бодсож байгаа. Тэгээ хойлоо ингээ аялна гэж ярьдаг гэсэн чинь хойлоо ингээ гуруулаа ингээ аялдаг болсон байлээ. Тэгээ ерөнхийдөө хүн гоё мөрөөдөх хэрэгтэй. Тэгээ мөрөөдлөө гоё болдоор мөрөөдөх. Одоо зүгээр хийсвэрэ мөрөөдөх. Зүгээр ингээ нэг цайм авааж байгаа нэр ингээ чимсан гэж мөрөөдөхш бүр ингээ нүдэ айна болгоё. Тэгээ чист гэлээсээ мөрөөдөх хэрэгтэй. Тэгээ хоёрт нь мөрөөдлийнхэн төлөө гоё зүтгэх хэрэгтэй. Тэгээ мөрөөдлийн төлөө зүтгээд явбал хизээ нэгэн цагт ингээ ад жаргал чиний мөрөөдөлсөн чамаа хүлээгээс сууж байгаа. Харин над дээр хэрэг хизээ ирэх юм болоо гэж нөгөө мөрөөдөл чи. Тийм учраас жоохон яарах хэрэгтэй. Цаг хугацаатай гоё уралдах хэрэгтэй. Ер нь залуу нас ер нь цаг хорон бүрийн битэн ингэж одоо хийд юм би өнгөрөө. Өөрийгөө баян гоё завгүй байлаа. Ялангуяа хосууд маань хоорондоо гоё хий гэсэн дуртай бүх юм аа дуртай юм хийх хэрэгтэй. Үзээгөө туршаагөө бүх юм аа гоё туршиж үз айгу гоё идэм байлээ л гэж хэлмээр байна. Ямар гоё хэлвэ ёо бүр. Үстэ боссоо л ямар чамаг юм тийм. Шууд гартагаараа хоол хийсвэр сарагтай. Баярлалаа. Үнэхээр одоо битүүр зүтлийн гоё сэтэл өгч байгаа юм чи үзэж байгаа олон сайхан асуудад ийм сайхан сэтгэлийг өгсөн байхаа гэж бодчих. За тэгээд бас нэг зүйлийг бас манай үзэж байгаа хүмүүст олон оролцож байгаа хүмүүстэй ч гэсэн хэлчих тийм. Манай нэвтрүүлгийг өмнө нь үздэг байхдаа хамгийн анх эхний хэдэн дугаарыг үздэг байхдаа одоо нөгөө 40 гарсан ах хэчнэр маань тий 30 нэгэн гарсан ах хэчнэр маань үзээд за залуу хүмүүс хоорондоо жор ярьж байгаа юм байна гэж үздэг байсан юм байна тий. Одоо бол манай үзэгчдийн тав бол ингээд насны хязгаар бол өөрчлөгдсөн. Тэгээрсө 30 нэгэн гарсан 40 гарсан хүмүүс хүртэл зарим нь үздэг юм байлээ. Тэгээ тэдний хэлж байгаа болохоор заавал хүний нөө амьдрсан хугацаа одоо туршлага мушлаг гэдгээс илүү одооний үеийн залуучуудын сэтгэл ямаа ш өөр болсон байна. Тэгээд бид нараас залуу үеэсээ суралцах хэрэгтэй юм байна. За мөн мэдээж ах үеэсээ суралцах хэрэгтэй. Тэгээд ерөөсөө хүн аль аль талаас нь суралцах хэрэгтэй байна гэдгийг сайн нилээ гэдэг мессежүүдээс бас ингээд их ч ахнараас авсан. Тэгээд тийм учраас бас манай нэвтрүүлгийн ганцхан залуучууд биш бас зөндөө олон гэрүүл болоод олон жил болсон хүмүүс ч гэсэн үзэж бас ингээд шинхэн байгаа хосуудаас ингээд шинэ юм сурж авдим байлээ. Тэгэхээр бас өнөөдрийн бас яриа бол маш өгөөжтэй, маш гоё байла. Битээрт ч гэсэн маш гоё сонирхолтой байла. Тэгээ та бүхэнд энэ бүхнийг гоё ингэ тээж зориулж ярьсанд маш их баярлаа. Тэгээ ийм бас гоё урилга өгч оролцоосон нь маш их баярлаа. Тэгээ та хоёрынхад зам влогийг үзтээ гэдэг нийт хийх зам уншдаг. Тэгээ та хоёрынхаа одоо ажилт нь гоё амжилт хүсье. Тэгээ гэр бүлд нь амар гоё аз жаргал хүсье. Амар их таалагддаг та хоёр бүр ингэ одоо бүр ингэ нөө яг шинэ ингэ бибиний харцаа хүмүүс биш ингэ яг ингэ бүр хуучин танилтай ярьж байгаа юм шиг. Амар ингэ голтой. Тэгээ үүтэ нэг яг нэг хороод хэлтэр юм үүтэ нэг уучрах хэвээр хүмүүсийг уучрддаг гэж яг үний юм шиг. Яг дөрүүл анги авсан го уучрах хэвээр байсан юм байна. Айгу гоё юм. За тэгээд та хүмүүс уулздаг. За тэгээд амьдралд наад жаргал сайн сайхан бүгдийг хүсье. За тэгээд та холбоотой байгаараа та хоёрын бас хэрвээ битэрийг энд байх хугацаанд хэрвээ шивээ дээр аялахаар төлөвлөөд нааша ирэх юм бол битэр бол сайхан та хоёрыг ухтаж аваад чадлынхаа ирээр бас өөрсдийнхөө мэдгээр шивээд орноо үзүүлнэ тий. Тэгээ та хоёрт туслахаа. За тэгээ өнөөдрийн нэвтрүүлгийн энэ төрөд өндрөллий гэж бодож байна. Тэгээ оролцож хосынхоо жорноос бас харамгүй сайхан уулзсан та хоёртай баярлалаа. За ингээ дараагийн хосын жороор уулзцгаая. Баяртай үзэгчтэй. Баяртай. За баяртай.